Тэгэхээр та бүхэн дотор бас тоогоо бодсон, нэмж хассан байх. Бүгд Монгол Улсын их сургуулийн мэдээлэл технологийн сургуулийн электрон Java робот 40 оноогоор, Соёмбо дээд сургуулийн буугны Анчид багийнхан 31 оноогоор, Орхон их сургуулийн Орхины Албан багийнхан 42 оноогоор гаруй тавиад хар сарны тэмдэг. Ганц финал өрсөлдөх эрхийг авлаа. Дараагийн удаа баяртай үзэгчид. Дараагийн удаа. Нойр хоол авч хоорондоо хамтдаа сэтгэл зүрхээрээ нэгдсэнийх дах. Ингээ явлаа, би хүүхдүүдийн амжилтаар би хүртэл бахархах юм. Тэсэхгүй уйлчихсан. Би хүүхдүүддээ хайртай. За, баярлалаа.